Эрүүл мэндийн салбар ажилт нууд гүйцэтгэлээрээ цалинжиж эхэлснээс хойш суур цалин нэмэгдээгүй. Одоо ч эм 900 мянга, сонлогч 800 мянга өөр цалинжиж байгаа. Эмнэлгүүд байгаа. Эмээс 3-р сарын 30-нд тохиох олон улсын эмч нарын өдөр эмч ажилчид баяр тэмдэглэхгүй. Үндсэн цалингаа нэмүүлэх тэмцэл өрнөлтлээ. Төрийн албан хаагчдын цалин өснөний нэмэгдэл нь ялгууртай байгаа бөгөөд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо нь энэ ялгуурлан гадуурхлыг арилгахаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар болон зарим тулгымцсан асуудлаар өнөөдөр мэдээ хэллээ. Энэ үеэр монголчуудын дундаж цалин 1 сая 190 мянга төгрөг, өөрөөр хэлбэл дийлэнх иргэд бага цалин хүртэл амьдарч байна. Иймээс хөдөлмөрийн үнэлэмжэд эрсдэж ирсэж шаардлагатай цаашдаа энэ байдлыг хэлсээр байвал манай улсын ажиллах хүчний урсгал гадаад руу чиглэх үндэсний аюулгүй байдал нөлөөлөх хэмжээнд гүрэлтэрэг хөдөлмөрийн хүнсний доош хэмжээг бол 3 сарын 30-ны дотор дахин шинжлэх ёстой байгаа. Тэгэхээр өнөөдөр бол Монголын үйлдвэрчдийн эвлэлийн холбоо саналаа хөрвүүлж байна. Өнөөдөр Монгол улсад ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн цагийн хөдөлмөрийн хүнсний доош хэмжээ 95 цент байна. Амжиргааны багцлагч доош төвшин 313 мянга төгрөг боллоо сая. Статистикийн тухайд бас жил болгон тогтоод 5 ам бүлтэй 1600 мянга төгрөгнөөс доош өрхийн орлоготой байж наад захынхаа хүнснийхаа хэрэгцээ болон одоо юу хангана өөрөөр хэлбэл ядуурлын шугам гэдэг чинь энэ болчиход байна. Гэтэл хөдөлмөрийн үйлчлэл доод хэмжээ маань 550 мянга төгрөг байна гэдэг бол өөрөөсөө гадна хүүхдээ давхар тэжээж чадахгүй байх гэсэн үг. Нэг хүүхдээ тэжээж чадахгүй байх. Нийгмийн сантай холбоотой томоохон баялагын булгаал өөртөө холбоотой асуудлуудыг бол одоо хууль хяналтын байгууллагын хянаж шалгалт энэ удаан байна. Ингэсийгээ замбруулаад өнгөрөх гэж байна. Энэ тал дээр Монголын үйлчлэлний үйл холбоо одоо тодорхой байр суурь бидний өмнө илэрхийлж байсан. Энэ асуудлыг ингэж өнгөрөөж болохгүй. Эндээс орж ирж байгаа ард нь бол асар хэмжээний нууц далд зэрэг байж байгаа мөнгөнөөд байж байгаа. Тийм учраас энэ асуудлаар Монголын үйлдвэрчдийн эвлэлийн холбоо хэрвээ энэ асуудал дээр нэг яруу арга хэмжээ авч авилгад хэл авахтай холбоотой юу хамааралтай энэ хүмүүстэй арга хэмжээ авахгүй гэж дараагийн шатны одоо тэмцлийн арга хэмжээг бол одоо үргэлж хэлдэг билээ. Эдгээр бол одоо бас зарж байна. За яг одоогийн байдлаар бол эрүүл мэндийн салбар хүний нөөцийн хомсдолд орсон. Хичнээн сайхан байшин бариад хичнээн сайхан шин техник тоног хөрөнгө авчраад түүнийг нь ажилуулах хүн байхгүй бол болсон хүчин байхгүй бол Монгол хүний амь нас эрүүл мэнд бол дээсэн дөрүн дээр байна. Тийм учраас энэ болсон хүчний бодлогыг анхаарах асуудал бол зайлшгүй байна. А болсон хүчин яагаад томсдод байгаа юм бэ? А бэлтгэх асуудал чухал байна. Хоёрдугаар энэ хүмүүсийн хөдөлмөрийн өнгөрөмж туйлын дагуур байгаа. Өнөөдөр олон улсад явуулж байгаа тусламж үйлчлэгээр Монголын эмч ажилтнууд бол яг тэр тусламж үйлчлэгийг явуулж байна. Гэтэл тэднээс доошгоо 10 дахин бага цалин гүйс авч байна. Тэгэхээр одоо манай эмч ажилтнуудын Монголд ажиллах сонирхол нь бүр гадаад яг ажилхан эмч мэрэгчлэрээ, сурч мэрэгчлэрээ ажиллахад өчнөө олон дахин ийм цалин хөлсэй хавхаар байгаа учраас гадаашаа явах урсгал бол маш их нэмэгцээ. Сүүлд төрийн албан хаагчдын цалин нэмэгдсэн. Гэхдээ дийлэнх холбоо буюу төрийн албаны бага дунд албан тушаалтнуудын шалан ялгууртай нэмэгдсэн. Тухайлбал томоохон хүн дээр албан тушаалтай хүмүүсийн цалин 200-аас 300 орчим мянган төгрөгөөр нэмэгдэж байхад цэцэрлэгийн тоогоос үйлчлэгч жижигүүрийн цалин 40 мянган төгрөгөөр нэмэгдсэн байна. Харин боловсрол, эрүүлсрэл, соёл урлаг, шинжлэх ухааны салбарын цалингийн нэмэгдлийг оргисон талбар. Энэ үеэр дөрөвдөж байна.